Засгийн шиг салбар бүрт үлгэр жишээ болж байгаа гэр бүлийг нийслэлийн гэр бүл залуучуудын хөгжлийн газраас 5 8 нацаар шалгаруулсан. Нийтдээ шилдэг 130 гаруй гэр бүл материалаа ирүүлснээс шилдэг 10 гэр бүлийг тодруулжээ. Одоо өөрийнхөө амьдардаг орчныг эко болгож чадсан гэж бодож байгаа. Нийслэл маань түүнийг одоо үнэлж эднийг эко гэр бүл болсонд хоёулаа баярлж байгаа. Залуудаа мөрөөдөж байсан одоо орчноо бүрдүүлж сайхан амьдарч байгаадаа баяртай байгаа. Бидний хийж ирсэн ажил бол дандаа л оюунлаг юм байсан. Энүүгээр одоо бас нийслэлийн шилдэг гэр бүл болж байгаадаа бид хоёр баяртай байна. Тэр шавь нарынхаа хайр хүндийг өдий хүртэл хүлээж ямар нэгэн баяр ёслол юу ч болсон дандаа багшаа миний хамгийн хайртай багш гээд байгаа нь бол би бас багшийнхаа үүргийг гайгүй сайн биелүүлсэн юм уу гэж ингэж бодож явж байгаа. Шалгаруулж байгаа номинацийн ард эргээд одоо нийгэмдээ үлгэр дуурайл болохоор олон нийтэд одоо манлайлан үлгэрлэж чадахуйц ийм гэр бүлийг бид нар шалгаруулсан байгаа.